За түрүүн цагтай холбоотойгоор асууж амжаагүй нэг асуултаа дахиад одоо тодруулчих. Түрүүний ярьсан зүйлээ өргөжлүүлээд хөдөлгөөн засалж, хөдөлмөр засалж, хил засалж гэд мэргэжлүүд байгаа. За одоо протезыг нэмлээ гэхэд энэ хүмүүс бол одоо байгаа журмаар мэргэжлэрээ одоо техникийн боловсролын сургалтын байгууллагад ажиллана гэсэн ийм журмаар зохицуулж байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ хүмүүс чинь яг үнэндээ бол имлэг, совилал, сэргэн зах төвүүдэд ажилладаг хүмүүс байхгүй юу. Тэгэхээр энэ журам дээр тэрийг тодорхойлж ингэж одоо зохицуулж өгөх болцоо яг байгаа юу? Хэрэв байвал одоо энэ сайжруулж байгаа дээр энийг оруулах боломж юу байна вэ гэдгийг дахиж баталгаажуулж би асуугаад байгаа гэсэн үг. Түрүүний нөгөө 70%-аас 50% гэдгийг одоо сая дурдсан л та. Гэхдээ би дахин баталгаажуулж асуухад 70% болгох 50% болохын хоёрын хооронд хэдийн хэмжээний тоо зөрүү байдаг вэ? Энэ дээр та хэд нэг нийгмийн халамжийн журамтай холбоотой нэг асуудлыг бас хөндөжсэн. Энэ хэр ер нь бодиттой байна вэ? Одоо энэ зөвлөмжөн дээр байгаа 70%-ыг 50% болгон гэдэг. Өөрөөр хэлбэл нөгөө эцэг их нь хөдөлмөрийн чадраад 50%-аас дээш алдсан байвал ордог болчмоор байгаа байхгүй юу? Яг үндэ бид нар ингэж хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийг дотор нь ангилмаарчгүй байгаа. Үнэндээ бол дотор нь ингээл энэ нь илүү хүнд өвдсөн, энэ нарай хөнгөн өвдсөн ч юм уу, энэ хоёр хөлгөө, энэ нэг хөлгөө гэж ангилах бол яг үндэ бас л хэл том л одоо ялгаж байгаа хэрэг. Гэхдээ одоо нөгөө санхүүгийн нөөц болцоогоо хараад 70% гэж зоочж. Гэтэл 70% ээж аавынх нь хин нэгэн 70% хөдөлмөрийн чадвар алдсан манад бол асар хүнд. Магадгүй тэр айлын хүүхдүүд дээд сургууль сурах энэ өндөр шалгуурыг давах хэмжээний чадвартай биш ч магадгүй орчин нөхцөл нь бүрдээгүй. Тэгэхээр энэ 70-ыг 50 өшөөж бараг багасгах юм болцоо юу вэ? Энэ дээр ер нь тоон одоо юм тооцоолол байна уу? Тийм одоо хүнд болоод ингээд 70 болгоцсон юм уу гэдгийг дахиж бас тодруулмаар байна. За, Саранчулан гишүүний асуултанд хэн бэ? Ажлын хэсгийн 8 дугаар микрофон, боловсролын зээлийн сангийн захирал Сэлэгмаа. За гишүүний асуултанд хариулъя. Саяны заалт хөдөлмөр магадлалын комиссоос баталсан 70-аас дээш хувийн санхүүжилттэй гэсэн энэ зохицуулт нь нийгмийн халамжийн журмаар зохицуулагч байгаа. Бид тэр салбарын зохицуултыг үндэслэж 70-аас дээш хувийн хөдөлмөрийн чадвар алдалтаа өрхийн гишүүний нэг суралцагчийг тэтгэлгээр суралцуулах ийм зохицуултаа. За хоёрдугаарт нь түрүүний хэлсэнчлэн зарим эрэлттэй мэргэжлэр суралцж байгаа эргээд хөгжлийн тэтгэлгээр суралцаж төгсөөд орон нутагт 3 жил, нийслэлд 5-аас доошгүй жил хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд сургалт үйлчлэхээ үзүүлсэн тохиолдолд тэтгэлгийн гэрээний үүргээ биелүүлсэн гэж үзээд энэ санхүүжилтийг үргэлжлүүлэн хариуцлагын асуудал нь тэгж зохицуулагдсан байгаа журам болон гэрээн дээр. Саранчулан гишүүн тодруулах уу? За, Саранчулан гишүүн тодруулъя. Тэг яг тэрийг л асууад байгаа байхгүй. Тэгэхээр одоо энийг имлэг энэ мэргэжлүүд чинь нөгөө стаслын дараах нийгмийн эрүүл мэндийн 2 дахь сэргийн засалт болох имлэг, совилал, сэргийн зах төвүүд ажиллах ёстой учиртай мэргэжлүүд байгаа байхгүй. За сургалтаас тэгэхээр энэ журам дээр болохоор сургалтын байгууллага гэж заасан байгаа нь өөрөө магадгүй энэ хүүхдүүдийг тийш оруулахгүй байх руу бас нэг юм биш үү гэдэг ийм зарчмын одоо асуудал юм л та. Энийг одоо энэ журмаа шинжилж байхдаа оруулах боломж байна л гэдэг. Энэ заавал ингээд сургалтын байгууллага гэж тодтох нь ямар учиртай? Энд чинь нөгөө багш биш учраас энэ хүмүүс чинь нөгөө нэг одоо хөдөлгөөн засгил засалж яг л нөгөө хүмүүстэй ажилладаг газар тэр имчилгээ хаана гэдэг вэ гэхээр имлэгт байдаг, совлын газар, сэргийн зах төвүүдэд байдаг байхгүй. Тэгэхээр энэ журам дээр л яг хөө тэр имлэг, совлал, сэргийн засаг гэж нэмээд өгөхөд одоо хэр болохгүй юу л гэж би асуугаад байгаа байхгүй юу? Тэр халамжийн 70% энэ нөгөө боловсролын хууль хийж яхад яригдчихсэн байхгүй юу да. Тэр хүүхдүүд чи өөрхийн амтаа байнгын асаргаас өвлгөнд байдаг хүүхдүүд ч одоо энэ Саранчулан гишүүний хэлээд байгаа яг тэр газруудаа л байгаа байхгүй юу. Тэнд нь очиод хийчих болохгүй юм уу л гэдэг нь шүү дээ. Наранбаяр сайд хариулъя. За уучлаарай. Тэгэхээр Саранчулан гишүүний хэлээд байгаа үнэхээр үнэлэлтэй энэ болно шүү дээ. Бид одоо шаардлагатай бол одоо яг яригдж байгаа журам дээр л өөрчлөлтийг оруулаад явуулчих. Тэгэхгүй бол нэг хэсэг нь мэргэжлийн боловсролын сургуулиудад яг энэ чиглэлийн одоо багш нарын ингээд дутагдсан учраас ингэсэн байх магадaltaй. Харин таны хэлээд байгаа яг энэ хүмүүс ч үнэхээр тийм эмнэлэг дээрээ яг одоо сэргийн засаг төвүүд дээр ажиллаад байгаа ийм үед энэ хүн хангагдчихвэл бидний зорилго биелж байгаа гэсэн учраас энэ өөрчлөлтийг бид оруулаад явуучих хэрэгтэй. Ойлголоо. Баярлалаа.
ажлын хэсгийн ахлагч Батнаар гишүүн. За энэ саран чулуун гишүүний дэвшүүлж байгаа энэ асуулт за ямар ч гэсэн бид нэр 70-50 болгоод сайжруулж байгаа хэлбэр гэхдээ бас тоог нь үзэхээр яг саран чулуун гишүүний зөв байхгүй юу? 2022, 23, 24 онд нийт хөгжлийн бэрхшээлтэй одоо ихтэй сургууль суралцж байгаа сурагчид 404, 414, 436 байт юм байна. Ойролцоогоор нэг 400 орчим хүүхэд хөгжлийн бэрхшээлтээс. Тэдний яг ямар нэгэн байдлаар боловсролын зээлийн сангийн хөнгөлтөө дэмжлэг, буцалтгүй тусламж, тэтгэлэг авсан хүүхдүүдийн тоон одоо жишээлбэл 22 онд 67 л байгаа. 404-өөс 67. 2023 онд 414-өөс 28 болоо буурсан. За тэгээд 24 онд бол дахиад бүр 18 болоод буурсан байлээ л дээ. Тэгэхээр энэ нийт дүнгээр нь аваад үзэх юм бол эн чинь Монгол улсад одоо 2024-өөс 25 оны туршид 150 мянга гаруй ихтэй сургууль суралцж байгаа нэг 436 хөгжлийн бэрхшээлтэй иргэдэл баг суралцж сурж. Тэгэхээр тэднийгээ бол нэг ялгуурлахгүйгээр юм болсон. За тэг яг юу ямар юм бэ лээ шүү. Нөгөө аймагуудад байдаг насан туршийн боловсролын төвүүд биш шүү дээ. Аймаг дүүргүүдэд байгаа. Насан туршийн боловсролын төвүүдээр дамжуулаад энэ боловсролын үйлчилгээ авахар хуулийн дугуйн зохицуулсан юм байгаа. Тэгээд энэ хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн шавьсах зардлыг нь одоо 2 дахин өсгөөд тэгээд дээрэс нь ерөнхий боловсрол дээр нь тэгээд боловсрол дээр нь тэр үйлчилгээнүүдийг нь бол тэр насан туршийн боловсролын төвөөр нь дамжуулаад өгчдөг байдлаар хийя гэдэг ийм л концепцтэй явж ирсэн шүү дээ. Тэр талаас нь бас бодож урам дээр оруулчвал зүгээр санагдаад байгаа шүү. Ажлын хэсгийнхаа